За бид хэн орой студидтэй төрийн албаны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтсөн сэдвээр ярилцах юм аа. Ингээ танд оройн дүргийн. За баярлалаа оройн дүргийн. За. Яг өнөөдөр бол нөгөө сая та танилцууллаа. Тэр төрийн ашиж байгаа ажлаасаа илүү судлаач гэдэг талаасаа тийм ээ. Одоо энэ төрийн албаны чиглэлийн судалгаа хийдэг энэ чиглэлээр одоо доктор хамгаалагч гэж судлаач гэдэг талаасаа илүү ярил зүгээр ахлах гэж бодчих тийм ээ. За. Төрийн алба данхар байна. Төр өөрөө зардал ихтэй байна. Төр өөрөө хамгийн муу менежер. Төр өөрөө цомхон байх хэвээр өөртөөсөө химэн химэлтийн хувь гэж ингээд гараад эхэллээ л дээ. Тэгээ гинти зэрэгцээ одоо энэ төрийн албаны тухай хувь явж байна. За миний санд жаагаар их хурлын гүшүүн Тэмүүлэн, Баатар Илэг, за Сэн Газраас гэд ингээд маш олон хуулийн зүйл ороод ирсэн. Одоо энэ нэмэлт өөрчлөлтөөр энэ хуулиудын агуулгыг батцсан нэг төсөл яваад байна гэж ойлгоод байгаа. За тэгээ эхлээд хоёулаа нэг товчхон оршил нэг ярьчих. Яг энэ төрийн албаны тухай хууль чинь 1995 онд батлагдсан. 2002 онд бол бас нэг шинжилсэн найруулгын хэмжээний өөрчлөлт ороод, сая 2017 онд бүр шинжилсэн найруулгын хэмжээний өөрчлөлт ороод 19 оноос хэрэгжсэн. Яг гол санаа нь 95 оноос хойш явсан гол санаа нь юу юм бэ гэхээр ер нь бол төрийн албыг одоо дөрвөн ангилалтаа энэ дотор нь бол мэрэгжсэн төрийн албыг жинхэнэ төрийн алба гэж байна шүү дээ. Жинхэнэ төрийн алба гэдэг тэр нь төрийн тусгай төрийн захиргааны хоёр байна гэдэг ингээд аль болох одоо энэ төрийн албыг илүү мэрэгжсэн болгоё, улсаас хараад ус болгоё. Илүү доктортой бодлогын юм, төрийн бодлого илүү залхамж холбоотой бай, хин нэгэн сайд нам дарга гарч ирээд энэ юмнуудаа бүжгнүүлээд байдгүй бай гэдгэл тэр санаа штэ. Бид нар ч нэг банк тинк танк гэж яриад байдаг тийм үү? Энэ гадаад үг юм шиг мөртлөө яг үндсэндээ шийдвэр гаргана гэдэг бол маш их тооцоо судалгаа өнгөрсөн дотоод ирээдүйд гэж ядаж дор хаяж нэг дунд хугацааны хөгжлийн бодлогоо харж иж шийдвэр гаргаж ахсан штэ. Тэрийг хийж яадаг үндсэн алба нь бол тэр мэрэгсэн алба дотор төрийн захааны алба байхгүй юу? Тэгээ энэ хүмүүсээ яаж чадварчлах юм, энэ хүмүүсээ илүү яаж мэрэгшүүлэх юм, яаж сургах юм, яаж руу доктортой болох юм гэж оролцсоор байгаа л одоо өнөөдөр хүрчээ. 2017 оны хуулийн хамгийн том давуу тал бол энэ мэрэг төрийн алба гэдэг чинь бол энэ дөрвөн одоо төрийн албаны ангилал дотроо тэр захиргааны албыг хэлээд байгаа. Одоо нийт 21 мянган албаагч байна гэсэн. Өөрөлдөх юм бол төрийн нарийн бичгийн дарга түүнтэй дүүсэх хэмжээний албан тушаал. Тэгээ орон нутгаас байгаа шүү дээ. Энэ чинь нэг орон нутгийн аймагуудын нийслэлийн дүүргийн төрийн захиргааны албаагч ч бас эндээ орж байгаа шүү дээ. За үйлчлэгийн алба агч, багш, инженер, соёлын салбар гэдэг ингээд ярьдаг тийм ээ. Төрийн тусгай алба агчд. За мэдээд нөгөө зэрэг цагдаа гэдэг хүмүүс ойлгодог. Гэхдээ энэ дотор ч юм бол төрийн тусгай гэдэг чинь бол нөгөө үнд зүйлийн цэц байт юм уу, шүүх байт юм уу, шүүхийн ерөнхий зөвлөл байт юм уу, бүх дипломат ажилтан байт юм уу тийм ээ. Энэ хүмүүс ч бас орж байгаа шүү дээ. Тэгээд төрийн захиргаа агч. Гэхдээ ер нь дэлхийн бус орнуудын гол санаа бол ер нь мэрэгд гэдэг нь тэр төрийн захиргааныхаа албыг л илүү тодорхой хэмжээний одоо шалгууртаа болгодог хамгийн гол нь нөгөө шатлан дэвшдэг. Сонгон шалгуулалтын үндсэн дээр томилогддог гэдэг л энэ санаа багхгүй. Тэгээ ингээд явж байгаа. Тэгээд энэ яг сая та ярилаа нэг гурван одоо хуулийн нэмэлт өөрчлөлт явж байгаа юм байна гэж. Их хурлаар одоо энэ 6 сард хилцгийн. Одоо хилцэх хурц салтанд нь орцсон. За нэг нь бол Тэмүүлэн гүшүүний өргөн барьсан хууль гэдэг. Ингээд нэг задлаад ярил яасан тийм ээ. Тэгвэл үзэж байгаа хүн дээрээ сонирхолтой байж магадгүй юм. Тэмүүлэн гүшүүн бол яг өргөн барьсан хуулийн төсөл нь бол бүтэн 4 жилээс хойш яригдаад байгаа л да. Тэгээ юу яриад байгаа вэ гэхээр ингээд байгаа маань. Улс төрийн албан тушаалуудад ер нь ажилласан жил заавал одоо 50 яасан бэ гэж. Нөгөө төрийн захиргааны албан тушаалууд гадна улс төрт. Тэгээ энэ дэр нэг асуудал байгаа. Сонсоход бол их гой сонсогдно. Өөрөлдөх юм бол бүх сайдууд чинь дид сайдууд бүх шатны засаг дарга нарт, засаг даргааны орлогч нарт төрд ажилласан жил заая гэдэг. Яг нь 3 жил 4 жил гээд ингээд тоонууд явж ин л да. Энэ чинь бол нэг талаасаа бол нөгөө төрийн албаны ангил дотроо бол сонгогддог гол боломж шал бол байдаг. Одоо шилжих цагдаагийн эдрийн тухай цагдаагийн орлогч нар бол гол төлөөлөгч болж байгаа цагдаа болдог. За сайд дид сайд хэвд бол яг шууд томилогдож байгаа кейсүүд ч гэсэн үндсүүлийн төлөөлөл төр байж байна. За энэ юм ангиллын асуудал. Гол дуу улсрын юм албан тушаалууд чинь бол нөгөө сонгох сонгох гэрхийн дагуу гарч ирдэг нэг ийм зүйл байгаа байхгүй. Гэтэл нөгөө төрийн албаны бусад ангиллууд дээр тавигддаг ажилсан жилээ устрих лугаа оруулаад тавиад ийн гэсэн. За энд бол төрийн албанд ажилласан 4 жилээс хаад нэг үг байгаа. Салбартаа дахиад 4 жил ажилласан байх гэж. Тэгэхээр юу гэсэн үг юм бэ гэхээр нэг хүний дизайдер юм уу сайдар тавих боллоо гэхэд та за яг хөө төрийн албанд 4 жил ажилласан шаардлага бол хангаж байгаа юм байна. Гэхдээ салбартаа 4 жил ажиллах юм байна гэж. Өөрөлдөх юм бол эмч хүмүүс эрүүл мэндийн сайд болно. Багш хүмүүс босролын сайд болно. Эрчим хүчний салбарт ажиллаж байсан бол эрчим хүчний сайд болно. Тэгээ энэ чинь бас одоо дэлхийн бусад орнуудад юу яатсан зүйл л дээ туршигдсан цоошин зүйл биш.
ер нь аль болох одоо менежмент хийж чаддаг хүнээс сайдуудаар тавьдаг шүү дээ. Сингапур болон Солонгос, Японы төр бол. Тэрээс бол ийм ч хүн сайн сайд болно гэсэн зүйл бол байхгүй. Өөрөөр хэлбэл сайдын ажил гэдэг нь сайн менежментийн менежер ажил байхгүй. Тэгээ энийгээ ярих хүч манайхан ихсэн ойлгосон баймаар юм. Нэг ийм зүйл ярьж байгаа. Тэмүүлэн гүшүүний одоо тэр өргөн барьсан зүйлдер бол за мэдээж энэ улсрын халамжаалынхаа хүмүүс хүртэл их ажилласан жил, энэ салбарт ажилласан жилүүдийг тавиул их л мундаг сайн байна гэж ойлгодогч байгаа. Сонсоход бас их гоё л доо. Гэхдээ амьдрал дээр бас ихсэн хэрэгжихгүй болов. Аа тэгээд олонхын бүлэгт улсрын дэмжлэг бас нэгсэн авчдахгүй болов гэж ойлгоод. За өшөөнийг сериосны гэдэг юм одоо бас амьдрал дээр хэрэгжихэд их хэцүү үнцүүлэнд одоо заагдсан заалт та нийцхүүний заалт. Тэрний юу юм бэ хэр бүх шатны одоо цагтаргын мод цагтарга орлогчоор ажиллахад тухайн орнод өгтө 2-оос доошгүй жил оршин суусан байх хэрэгтэй. Тэгэхээр чи нөгөө үнцүүлэн заагдсан заалтын дагуу Монгол Улсын иргэн бол өөрөө оршин суух газар олохлоо сонгох хэрэгтэй шүү дээ. Тэгээ Монгол Улс ч өөрөө нөгөө бүртгэлийн системийн хувьд оршин суугаа хийгээрэ бүх юм нь явдаг байхгүй. Бүртгэл мөртгөл өмч хөрөнгө одоо юу гэдэг шүүхэн сарлан дуудах байлаа гэж бодоход заавал нөгөө хаягаар ночдөг шүү дээ. Хүнийг нь хаана байгааг мэдээд байгаа мөртлөө хаяг дээр байхгүй нь олчдохгүй байх гэдэг шүү дээ. Тэгээ нөгөө талаас бол заавал тэр орон нутгаар 2 жил чи байсан байж засаг дарга бол засаг дарга орлогч болно гэдэг чинь бол ер нь үнсүүлэндээ бас нийцэхгүй. За нөгөө талаас бол амьдрал баялаг. Ер нь бол одоо гэр бүлийн хүний бас дагаад очисан байж болно тийм ээ. За орон нутгаас боловсруулж олдохгүй байх гэж ингээд ярьдаг шүү дээ. За хотоос тодорхой хэмжээний амьдарч байгаа тийшээ шилжиж очисан хүн байж болно гэл ингээд олон кейс уу. Гэтэл заавал нөгөө орон нутгаар байсан байж исэн хүнийг л засаг дарга мөсөг дарга орлогч болгоно гэсэн. За ийм зүйлийг бол товчлоод ярихад тэмүүлэн гүшүүн яриад байгаа юм аа. За хоёрдугаар хуулийн төслийн юу юм бэ гэхээр басалт түгүүлчлээс хойш ярьж байгаа юм. Баатар бүлэг гишүүний болон бусад гишүүний за төрийн байгуулалтын байнгын ондоо мөнх бол гишүүн төрөөс баха нийлээд өргөн барьсан нэг юм хуулийн төсөл яваад байгаа. За тэр нь ямар хуулийн төсөл байна уу гэдэг юм гэхээр улсын албанчлал эрхэлж байгаа. Мөн төрийн үйлчлэгийн албанчлал эрхэлж байгаа. Төрийн тусгай албанчлал эрхэлж байгаа хүмүүст төрийн захиргааны албанчлалын ажилсан жилийн шалгуурууд шүү дээ. Тэр шалгууртаа нь бол шууд дүүцүүлнэ гэж байгаа. Аа тийм гүйлгэж шүү. Тийм. Энэ бол яг хөө амьдрал дээр бас байвал байж болно. Яг хөө одоо цагийн газраас өргөн барьсан хуулийн төсөл дээр бол улс төрийн гэдэг нь хасцсан байлаа. Одоо төрийн үйлчлэгээний чиглэлээр ажиллаж байгаа. Гэхдээ чинь ангил зэргийн засгийн газар баталдаг маш их хүн байгаа. Тэр чинь соёо, шинж тухайн, их төв сургууль, энэ эрүүл мэндийн байгууллага бүгд орно шүү дээ. Өрхийн эрүүл мэнд, за өрхийн эрүүл мэнд гэж бас статус нь арай өөр. Гэхдээ бас л чинь үйлчлэгээний чиглэлийн салбар. Ингээд маш олон салбар. Энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийн тэзэгийн одоо нөгөө ажилласан жил байгаа шээ. Тэр ажилласан жилдээ дүүцүүлнэ гэж байна. За төрийн тусгай албан тушаалд ажиллаж байгаа хүмүүсийг бас дүүцүүлнэ гэж байна. Нэг юм зүйл орж ирж байна. За энэ бол яг хэрвээ одоо энэ мэрэг зарчим энэ одоо ажилласан жилийн шаардлагын их өндөр байна. Төр салхи оруулын энэ гэдэг яриад байдаг уяа хатан болгын хооронд нөхий гэдэг яриад байдаг. Энэ талаас нь бол би яг энэ дүүцүүлгийг бол дэмжиж байгаа. Гэхдээ хавтгаруулж болохгүй юм байна. Дэлхийн Солонгос болон Японы бус орнууд яадаг вэ гэхээр тодорхой нэр бүхий албан тушаалд ирлээ. Нэр бүхий салбарт тодорхой салбарт дүүцүүлдэг юм байна. Тийм. Тэрнээс ч одоо үйлчлэгээний ямар салбарт ажиллаж байгаа хүн шууд энэ төрийн захиргааны газрын даргаын оо ажилсан жил чинь нийцсэн юм шигтэй. Чи тэгвэл одоо энэ яамны газрын дарга бол гэж шууд хаа хамаагүй одоо мэрэгчлүүдээс татаж авдгүй салбаруудаас татаж авдгүй юм байна л да. Тэгш өөрө тодорхой хэмжээний одоо хоёул мэдээ цаг баг тэр болгон ярьж тахгүй. Гэхдээ энэ ч яг тооцоо тооны машин зөвхөн мэрэгжлийн байгууллагын төрийн албан зөвлөж гэдэг юм. Ингээ суух юм бол их нюансны янз янз юм байдаг байхгүй юу? Төр үйлчлэгээний алхамчлагч маш их хүн байгаа шүү дээ. 120 30 40 мянган хүний асуудал ярина шүү дээ. Тэг чин тэнд ажиллаж байгаа болгоно шууд л одоо бидний яриад байгаа тэр нөгөө яамны гэдэг юм уу те төрийн нэрэмжлэгч дараас та газрын дарга мэрэгжил ахлах мэрэгжил ингээд тэрнтэй шууд үүсээ шууд тийшээ ороод ажиллана гэдэг ингээд үүсэхээр бас их зовлон таа. Тэр яг аль яамнд аль агентлагт аль албан тушаал дээр шилжиж болох уу гэдгийг нарийн заах хэрэгтэй юм. Ийг баталгаа өгөх юм бол те олон ингээд батлана гэдэг үсэх юм бол хоёрдугаар төрийн тусгай албан тушаалаас ч гэсэн мөн засгийн газрын ин нөгөө төрийн захиргаан дээр шилжиж ажиллах та бас заах хэрэгтэй. Хавтгаада төрийн тусгай болон төрийн үйлчлэгэнд ажиллах бүх хүн шилжиж орно гэсэн үг биш. Энийг бодмоор байна. А мөн одоо Баатар бүлгийн төслөөр явж байгаа мөртлөө засгийн газрын төслөөр байхгүй. Улс төрийн албан тушаал эрхэлжсэн хүний ганц нэгийг дүүцүүлэх шаардлага бол байгаа юу гэвэл байгаа шүү дээ. Одоо үүрэх юм бол их хурлын таман газрын олонхын бүлэг цөөнхийн бүлэгч гэдэг юм уу тэнд ажиллажсэн 4 жил 2 жил ажилласан альпаа гэж хэлдэг чинь бас л төвд ажилласан жил тооцоолох болохгүй юм ясаа байхгүй шүү дээ. Ялгаагүй л тэр засгийн газрын ордонд ингээд ажиллаа л тийм ээ. За одоо сайдуудын юу гэдэг юм тодорхой зөвлөгч гэдэг юм уу одоо ч зөвлөх нь байна уу байхгүй байна уу тийм ээ. Нөгөө төрийн эмнэлгийн тухай үйл явдал. Ингээд тодорхой местүүд дээр бол улс төрийн хч гэсэн дүүцүүлж ажиллах боломж байна аа. Бусад орнууд дээр бол нээлттэй болон хаалттай ажлын байр зарлдаг юм байна аа. Энэ бол цэвэр төрийн албан зөвлөлийн хийх ажил байхгүй юу? За энэ ажлын байрууд дээр Монгол орны хөгжлийн онцлог бол ийм байна. Гадаад хөрөнгө оруулалтыг татмаар байна. За инновац шин технологи татмаар байна. Захин хөгжлийн ямыг байгуулчлаа. Ийм юм байгаа учраас энэ салбаруудыг энэ местүүд дээр
шилжихийн зөвшөөрөй. Нэг бол энэ салбар дээр нь шилжихийн зөвшөөрөхгүй бай гэдэг ийм зүйл. За хоёр дугаарт нь юу яриад байгаа вэ гэхээр Баатарлаг гүшүүн төсөл дээр бол нөгөө топ 100 100 сургуулийг төгссөн бол төрийн захиргааны нөгөө ажилласан жилийн шаардлага бол хангахгүй гэдэг байгаа шүү. Ерөнхий болон тусгай актер шаардлага бол хангахгүй, шаардлагагүй, шаардахгүй гэдэг. А гэтэл засгийн газрын өргөн барьсан дээр бол яг тэр агуулга нь бол ижилхэн юу гэж орж ирсэн байна вэ гэхээр нэгдсэн үндэсний байгууллагын төрөлдсөн байгууллага за мөн одоо засгийн газрын нөгөө бусад улс орнуудаас хоёрхан байгуулсан гэрээ конвенцийн дагуу байгуулагдсан байгуулгад ажиллаж байгаа өргөлгийн бүлэгт юу ч үйлдэл хийж зарвчлаа гэдэг юм. Ямар л олон улсын байгууллагууд тэнд ажиллаж байгаа хүн мөн төрийн тодорхой чиг үүргийг гүйцэтгэж байгаа одоо нийт хэрэг зүйтэй гэж байгаа. Энэ дотор ч бол нөгөө хуулийн дээр нэрэн заагдсан байгууллагууд бий. Гудлаа ажилтнуудын танхим, хуульчдын холбоо, өмгөөлөгчдийн холбоо, нэгтлэн бодох бүтэцлийн институт. За сүүлд засгийн газрын нэгдсэн үндэслэлийн тухайн хуулийн дагуу байгуулагдсан нутгийн удирдлагын төлөөллийн байгууллага гэдэг байгууллагад ажиллаж байгаа бүх хүмүүсийн ажилласан жилийн төрийн албаны ажилласан жил тооцноо. За энэ дээр бол бусад орнуудын туршлагуудыг хараад ингээд аваад үзэх бол энэ болохгүй байна. Ер нь бол өөрөө нэр зэрчим гэдэг алдагдуулах юм байна. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаарх нь бол салбар бүрийн өөрийн онцлог гэж байна. Уруулх юм бол англи хэлтэй юм уу нэгдсэн үндэслэл олон улсын байгууллагад ажиллаж байгаа нь бол яхара одоо төрийн албагч өөрөө зохицуулалт нь салбар нь салбарын онцлог бас их өөр байхгүй да. Тийм ээ. Тэгэхээр шүүдийг хуулийн цэс өргөн барьж ирсэн нэг санаж ин л да. Одоо жишээлбэл гадаад ихтэй сургууль топ зөв төгссөн байлаа гэхэд нөгөө мэдлэг чадвар нь ашиглах гээд байгаа ийм л тактик ч гэдэм үү те. А таны яриа санаар бол төрийг нь хумх гадаа штэ. Ямар зарчим барих хэвтэй юм гэхтээ. Харин тий сая би хэллээ нөгөө төрийн албан зөвлөл юм уу засгийн газрын энэ хүний нөөцийн бодлого хэрэгжүүлж байгаа засгийн газрын дотор бас нэг газрын төр байгаа. Эднэр ер нь нөгөө өөрийнхөө засгийн газрын юм өргөө хөтөлбөр юу гэдэг нь 2050 ингээл явуулж байгаа бодлогод байгаа шүү. Энэ бодлоготой нийцүүлээд одоо би сая сахим хөгжлийн яам гэж хэллээ тийм үү? Эдийн засгийн хөгжлийн яам ч юм уу ингээд тодорхой хэд хэдэн агентлагчуд юм уу чөлөөт бүсийн одоо чөлөөт бүсүүд ч юм уу тийм. Энэ дээрээ энэ позиц дээр бол одоо нээлттэй ажлын байраа. Энд бол одоо жинхэнэ дэр топ 100 юм уу ч гэдэм юм уу. Гэхдээ энэ их зовлонтой шууд ингэж ярихад энэ ч цаана бол одоо нэг үнцүүл заагдсан хүний нас хүү шашин шүтлэг болсрол одоо ялварлан галруулж болохгүй гэж байгаа. Төрийн албаны тухай хуулийн 7-гийн 4-р төлөв 7-6-д чинь төрийн албаны энэ бүх шаардлага бүх юм чинь хүнд бол яг ижилхэн тавигдах ёстой шүү дээ. Тэ? Тэгээ нөгөө талаас дэлхийн нийтийн чиг хандлах чинь бол мэрит гэж нөгөө боломжтой айлын хөлтөл сайн сургууль төсөөл тэгэл бүр илүү ингээл боломжтой ажил хийгээл яваад байдаг тийм ээ. Нөгөө боловсролын тэгш бус байдал, орлогын тэгш бус байдал гэдэг иймийг ер нь бууруулъя. Мэрит гэдэг бол хайцсангүй олоолаа хамтдаа гэж нөгөө арай боломж байхтай хүнд нь илүү боломж нь олох гэдэг системд ер нь дэлхийн чинь яваад шүү дээ. Дэлхийн хуулийн агуулга юм бий чадчихгүй. Чадахгүй харин тий. Дэлхийн эдийн засгийн форум дээр чинь тийм зүйл яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр яг уу тэр нөгөө энэ нэгдсэн үндэсний байгууллага төрөлдсөн байгууллага энэ нийтийн эрх зүйн төлөө дэлж байгаа хүний шууд төрийн албанд ирсэн хугацааг нь тооцох гэдэг нь ер нь болохгүй байна гэж бодож байна. Сая дурдсаны дагуу за холбогдох хуулийн дагуу болохгүй байна. Мэрэг зарчмаач одоо зөрчих юм байна гэж. А харин энэ хүмүүсийг энэ ч одоо үнэхээр юм ундаг юм бол нөгөө ерөөсөө энэ төрийн албаны тухайн шин гол зарчим ширээс ийм байгаа байхгүй. Сонгож шалгуулж томилно. Ерөөсөө зарчим тэр. Шатлан дэвшин. Сүнс нь тэр байхгүй юу? Энэ 17-ны хуулийн шин сүнс чинь сонгож шалгуулна. Заавал сонгож шалгуул. Тэгэхээр нөгөө мундаг сургуульд төгссөн тийм мундаг тийм бол энэ сонгож шалгуулалтанд заавал ор. Шалгалтыг нь шалгалтыг нь даваад тэгсэн. Одоо баг хэдэн мянган сонгоц тавьсан ч үгүй одоо шалгалтгүй тавьсан ч гэдэг үлээ. Тэгээ ингээд энэ шалгалтаагаа олчих. Энэ хүмүүс асуудал байхгүй шүү дээ. Юм өнгөрлөө юм бол шалгалтаагаа олчих. Аа тэгээ ингээд юм байна. Бусад орнуудын жишээ бол заавал одоо манай нөгөө төрийн албаны тухай хуулинд байгаа 23 дугаар зүйлд байгаа ийм одоо хатуу жилийн босгоо шүү дээ. Өөрөлдөх юм бол төрийн нарийн бичгийн дарга болон түүнтэй нийц халамжаа. Тэгэхээр түүнтэй нийц халамжаа гэдэг нь яг наривчлаа болоо. Их олон халамжаа байдгийн шүү. Одоо ингээд цаг бас хүрэхгүй байна. Айгүй нюанс та дотор нь ингээд задлах юм бол юуны тэр эргэсэн төшмөл түүнтэй нийцэх бол бас зөндөө юм ярина. Алах төшмөл түүнтэй нийцэх бол зөндөө олон юм ярина. Зөндөө олооны амьдрал, зөндөө олон салбарын асуултуудын яригдах байхгүй. Гэтэл төрийн нэрэмжийн дараа түүнтэй нийцэх бол 16 жил гэж. Би анх л хэлжсэн. За энэ жил чи өндөр байх шүү. Энийг ер нь баг хангах хүн маш цөөхөн шүү. Нөгөө л төрийн албандаа сайн муу болсон болоогүй юм ийгэл явж идэг. Бараг сайдынхаа ч үгэн зэрэгдэхгүй болцсон тодорхой юм бугшцсан гэдэг юм одоо юу гэдэг юм те. Тэр хэсгийн чинь л өөгшүүлж шүү. Энэ жилээр нэг жоохон энэ хугацаануудаа багсгачаач гэсэн шаардлага ирэл би бараг л нэг хоёр жилийн өмнө санитайч юм бос хүмүүс ярьсан байхдаа яриалсэн тийм ээ. Тэгээд энэ засгийн газраас өргөн барьж байгаа хуулийн төсөл дээр харин энийг аж багс хийгдсэн билээ. Өөрөөр хэлбэл 16 жил гэдэг нь 12 болгочих. 12 жилийг нь одоо 10 болгочих, 8-ыг нь 6 болгочих гэж ингэ багссан билээ.
энэ басгач нь бол харин зөв юм бэл. А гэхдээ энэ дотор дид бас нэг ажилсан жилийн шалгуур байгаа. Тэр их ч гэсэн бүр ингээд зоригтойгоор багс хэрэгтэй. А тэгээд тэр нөгөө топ мундаг сургалт өссөн нөөг мөөгд ажиллажсан хүмүүс гэдэг нь болохоор төрийн албандаа орчоод шалгалтаа гэж орчоод орсон хойноо дээшээгээ дэвших боломжийг нь гүйцэтгэлийн сонгон шалгуулт гэдэг юм аа хийхсэн таахгүй. Юусе дэлхийн бусад орнууд чинь хамгийн энэ төрийн албаа сайн болгосон, сайжруулсан ганц арга бол гүйцэтгэлийн сонгон шалгуулт. Гүйцэтгэлийн үндсэн дээр тулгуурлан заавал тэр ажилсан жил биш. Тэр чинь тодорхой хэмжээг шууд агшааж болдог байхгүй. Одоо хуулийн дээр бол 50% багсаж олгогдсон байгаа. 16.8 болгож олгогдсон байна. Гэтэл одоо юу гэдгийг үнэхээр мундаг боловсруулалт чинь тодорхой тэр нээлттэй ажлын байр гэдэг юм уу? Тэр юуны дагуу тавьсан шаардлагын дагуу эдийн засгийн хөгжлийн яамд ороод оронгуудаа 4 жилийн дараа гээд эдийн засгийн хөгжлийн яамныхаа төрийн нэрмжийн дараа авах боломжтой байхгүй. Тэгж манайх дотоод уяа хатан энэ төрийн албан зөвлөлөө сайжруулмаар байна. Шалгалт автах системээ сайжруулмаар байна. Одоо ерөөсөө хуульч дооч нь ганц ярьж байгаа юм чинь оо ковид тохиосон. Зөндөө олон ажлын байр хоосон байна. Төрийн ажил салхартаад байна. Шалгалтын хугацаа нь олон байна. Хоол байна. Цахимаар авахгүй. Уу асуудал огч. Цахимаар авч болно, хийдэж авч болно, сар болгоо авч болно. Одоо би таньд өгсөн ярьслагыг харчихсан. Тэгэхэд энэ сүүлийн 5 жилийн дотор төрийн албан агчдын та 20,000 нэмэгдсэн байна гэж байгаа. Гэтэл нөгөө зардал тагаад өссөн гэсэн үг. Тэгээд нөгөө нэг цалин. Үйл ажиллагааны зардал гэдэг. Одоо энэ чинь нөгөө бидний чинь эвсрэг яваад байгаа юм шиг нөгөө хумих зардал багасгах гэдэг юм. Тийм. Тэр дээр ямар зохицуулалт байна? Тийм. Яг нэг яг бас миний нөгөө талд нь яриа гэж бодож байсан юм та асуучлаа. Ер нь нэг ийм статус харагдаж байна. 2016 онд 188,800 төгрөг албагч байсан байна. Нөгөө төрийн бол оронтгүй юм шиг үлрэхээс оруулахгүй гар штэ. Оруулахгүй гар. 188,800. За гэтэл сая төрийн албан зөвлөлийн албан ёсоор үйл ажиллагааны тайлангаа хэвлэхдээ зарласан тоо бол 2011 оны сүүлэр. Одоо ч 22 он гараад баг 6-аас олчлаа штэ. Тагсчлаа. Гэтэл энэ 208,864 хүн байна. 208,864. Тэгэхээр чи ингээд 20,000 байгаа. Тийм байна. Зөвхөн төрийн албан дээр. За яг энэ дотор бол мэдээж нөгөө энэ 5 жилийн хугацаанд чинь сургууль сэтгэлд ашиглалтанд орж байгаа, эмнэлэгт ашиглалтанд орж байгаа, тэнд ажиллаж байгаа боловсруулагч ингээд зайлшгүй одоо хүмүүс нэмэгдэх шаардлагатай байгаа гэж үзэхэд тэр нь бол 7,000 байна. 3.1. Тэгэхээр үлдэж байгаа 13,000 нь болохоор нөгөө яагаад ингээд анхаагаа тань гэдэг асуудал шүү дээ. Ер нь нийтдээ 208,864 албаа агчийн жилд одоо улсын төсөл дээр болон бусад орнуудын төсөл дээр тавигдаад өгж байгаа цалингийн санал гэдэг 2.98% байгаа шүү дээ. 2.98%. Тэгэхээр Монгол улс бол одоо энэ төрийн болон орнуудын өмчийн компани тухай үлгээд их хурл дээр ийд ярьж байна. А нөгөө талд нь дахиад ярих хэсэг юм юу гэхээр энэ 208,864 албаа агч яах юм бэ? Энэ дотор нь одоо бүтэц болон албан тушаалын давхарлыг арилгахгүй юм уу? Сонгон шинжлэх системийг сайжруулахгүй юм уу? Өөрчлөх нь өөрчлөхгүй юм уу? Халахыг нь халахгүй юм уу? Цомхон болохгүй юм уу? Ийшээ одоо ингээд анхаарах зайлшгүй шаардлага байгаа байхгүй юу? Төрийн болон орнуудын өмчийн компанийн тухай хувьлгээд ингээд ярихад энэ чинь нийтдээ Монгол орондоо 65,000 албаа агч, 208,864-с тусдаа 65,000 байгаа юм л шүү дээ. Тэр ингээд аавар үзэлтэй. Монголчууд хичнээн төрөөс хамаарлаа төрийн албаагчд олцсон бий. 273,000 юм. Сая төрийн эмнэлгийн тухай хувьлгээд нь 2200 хасагдсан юм а гэж үзэхэд ер нь 270,000 гэдэг тоог багч хэлчих болж шүү. Төрийн болон орнуудын өмчлөлт үлдэрэн газар 65,000 байна, 63,000 байна гэж үзээ л да. За 208,000 нь одоо төрийн албаагчд юм бий. Ингээд 270,000. Энэ 270,000 гэдэг чи одоо нийт цалингийн сангийн аав. Дахиад орнуудын өмчлөлт үлдэрэн газрын цалингийн санг гэж юу болох вэ? Ингээд ингэхэд манайх бол зөвхөн ер нь төрн өөрө хамгийн том ажил олгогч ингээд болчоод байгаа юм. Зөвхөн энэ төрийн албан тухай хуулийн төчнө өөрөө цаанаа бол тэр намын тухай хууль, сонгуулийн систем, үнсүүлийн нэмэлт өөрчлөлт, энэ ажил эрхлэлийг дэмжих, бундаж давхар махах гэдэг бүх юмных нь ингээд гохно واخгүй. Энийг л цэгцлэхгүй бол энэ ч өөрөө нэг татвар төлөгчдийн бүх өгж байгаа мөнгөний чинь бүх юм нь энэ урсгал зардалтай явж байна шүү. Энэ чинь зөвхөн цалин биш. Энэ хүмүүсийн чинь одоо таслахаа, тог цахалхаан одоо юу гэдэг юм нөгөө бичиг хэрэг унаа унш гэдэг ингээд шүү. Тэгээд нөгөө нийгмийн давталтын шимтгэлд өлдөг мөнгө төр гэдэг ингээд аавдсан юм бол маш их хэмжээний одоо зардал бол энэ төрийн албаагчдын 208,864 тоонд явж байгаа. Мэдээж тэр арга болгон цаана болгон хүний амьдрал байгаа байх. Гэхдээ төр өөрөө ингээд 2,300,400,000 хүн амтай байж байгаа. Ийм их төрийн албаачтай байна гэдэг бол манайх бол ерөөсө буруу тишэг явцсан гэдэг нь ойлгомжтой. Сингапур бол нэг 6 сая хүрэхгүй хүн амтай 145,000 төрийн албаагчтай байна шүү дээ. Тэгэхээр одоо их хурлтаар бол төрийн болон орон нутгийн өмчийн компани тухай хууль яригдаж байна. Үүнээс гадна дахиад энэ 208,864 төрийн албаагч яах вэ гэдэг асуудлыг заашгүй ярих хэрэгтэй юм байна. Яг үүтэй ер нь зөвхөн улс төрийн нүдээр хараалах юм бол энэ хууль чинь бүр дампуу болоод байгаа байхгүй.
одоо бас нэг юм залт байгаа. Санаалаас өргөн барьсан юм залт энэ нөгөө 3 дахь залт нь. Ямар залт вэ гэхээр төрийн захиргааны албанд ямар ч шалгалтгүйгээр ерөөс ямар ч юм тавьсан шаардлага маргалга нөөцт байна, мэн төр дэлж юм мэлж чана хамаагүй. Шууд гэрээт ажилтны хэлбэр тавь томилч нь гинэ. Төрд. Одоо төрийн захиргааны албаагч нөгөө шалгалт өгч жоод ордог. Ашдаг албан шал шүү дээ. Тэр нь шууд гэрээт. Нэг жил ажиллаж болно 6 сар сонгож болно. Тэгэхээр миний зүгээр одоо магадгүй юу гэдэг юм бодож байгаа бол бид нэр 2200 гаруй хүмүүнийг чөлөөлсөн шүү дээ. Энэ 2200 гаруй хүнээ 2200 гаруй хүнээл шингээхлийг нөхөл хайж яаж гэж ойлгодож шүү дээ. Тэ мэдээж төр салхи оруулын шин боловсруулалт оруулах гэдэг байгааг нь бол би ойлгож байна. Гэхдээ эхлээд энэ 208864-ийнхаа бараг 2.9 их маягийн цалингийн самтаа энд дангаас төр албац эхлэхгүй юм. Энэ ч юм асуудал шүү дээ. Төрийн албан хаагчдыг дагалдаж явдаг нэг юм бол улс төрөөс хараад ялангуяа за сайд бол улс төрийн албан тушаалтан доор ногоо хүмүүс хүртэл ингээд дагаад гахдаг. Нэг сайд очивол өөрийнхөө багийг тэр чигээр нь аваад очдог. Тэгээд тэр хүн дээр үйлчлэлдэг, дэмжээг өгөх нь халддаг, эсвэл солидог, эсвэл илсүүлж авдаг. Тэгээд нөгөө ажиллаа хийдэг, мөнгө наашин цааш нь бүлэгдэг гэх ингээд асуудлууд гарч ирдэг. Тэгээд дараа нь илэрхээрээ яадаг вэ? Дандаа төрийн албан хаагчд ял авдаг. Тэгэл төрд ажиллах хэрэгээ хэдэн жил асуулаад гадаад дэж гоцаад ирдэг. Эсвэл бол хэлбэршүүлсэн журмаар тохиролцчихдаг ч гэдэг. Тэгэхээр одоо энэ хараг байдлыг яаж багасгах? Харин одоо тэгэл ер нь энэ засгаас олж иж байгаа энэ залтууд, за нэр бүхий хоёр гишүүдийн маань өргөн барьсан залтууд энэ төр бол яг таны хэлж байгаа зүйлийг улам өгшүүлэхээр бас нэр бүхий залтууд байгаа л байхгүй сая би юу ярьчлаа шүү дээ тийм ээ. Тэгээ гэрээт ажилтнаа ажиллуулдаг гэдэг чинь бол улам л устдаас хамаарлахгүй шалгалтгүйгээр л хийн дуртаг нь аваач тавих боломжтой байх шүү дээ. Өөрөөр хэлбэл жил жил ахс гэдэг чинь 2024 он хүртэл ямарчсан энэ хэд үнэ шингээ хийлгэж удаж шүү дээ. Тэгээ аливаа асуудлыг наам гэдэг өнцгөр хараал байх юм бол дандаа ийм шийдвэрүүд ороод байна гэсэн. Нэг бол яшин зүгээр ингэж толгой эргүүлэн баахан юм ярьж байгаа 2017 оныхоо энэ үеиг өргөч болгож байна яасан. Ер нь хин нэгэн сайд дараа хин нэгэн наам хин нэгэн хүнд ойрхон байх юм бол тэрийг томл энийг томл гэж томлч бол бараг амар юм шүү. Ер нь бол яг манайх чинь ингэж явсаар байгаа шүү дээ. Дэлхийн бусад орнуудын түүх байгаа шүү дээ. Ягаад одоо өнөөдөр Америк бол бүр ерөнхийдөө чи алуулж иж Кэлен Кулиж гэдэг хүнээ алуулж иж за энэ устраас хамралгүй томлгоо хийдэг алтан шалын 8 мэлдэг юм жирс болохгүй байна. Хэдүүлээ энэ биднээс хамаарахгүй бид нар ч мэддэггүй нэг төрлийн албаны одоо энэ мэрэгсэл алба гэдэг чинь байх ёстой байх шүү дээ. Тэр бүх улсууд л ингэж хийсэн баг шүү. Тэр мэрэг зарчим гэдэг чинь сан тийм л юм байгаа байхгүй. Энэ дөрвөн ангиллынхаа голдуу төрийн захиргааны албан тушаалын ангиллыг л ер нь яриад байж шүү дээ. Аа тэгээд нөгөө талдаа төр гэдэг бол тодорхой хэмжээний хүн цуталтай байдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол манайхан яаж яах вэ гэхээр аа төр энэ муу сан төр их ингээд нөгөө улс төрчинч тэгдэг, бизнес эрхлэгчтэнч тэгдэг. Тийм ээ. Гэтэл төр бол өөрөө төрөн шуурхаа байхаас гадна зарим тохиолдолд удаан хөшүүн байх ёстой. Яг л үсрэгээр багсан юм шүү. Аль аль план санаа ангах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хувийн эрхлээс тавьж байгаа санал болгон өөрөө зүг байхгүй шүү. Тэд хувийн эрх шингээгүү мэдээ шингэсэн байгаа. Гэхдээ нийт эрх шиг зөрчөөгөө гэж хэлж байгаа. Тийм учраас төрийн тодорхой дүрм журмын дагуу зарим тохиолдолд төр бол өөрөө бюрократ багсан алба шүү. Дэлхийн бүх алтан улс төрийн байдаг шүү. Макс Веберийн энэ гол онолч нь бол төр бюрократ шин чанартай. Өөрөөр хэлбэл тодорхой хүн зуртлтыг илэмэн. А хүн зүрлүүдийг бүр илүү соёлтойгоор хэлэх юм бол хууль дүрм журмын дагуу таны энэ тавьж байгаа санал болохгүй байх шүү гэдгийг төрийн алба тодорхой хэмжээний өдрийг чинь байх ёстой шүү. Болохгүй гэсэн хариу өгөх ёстой шүү. Ийм зүйлийн плансууд манай дээр бол байна гэдэг нь ингэж харагдчихлаа юм л да. Тэгээд 6 сард энэ 2-3 хуулийг ямар ч сан парламент маань хэлэлцэх юм байна. А гурлангийн нийлүүлж агаад. Тий. За. Ярилцлага сайн маань энэ төрөд дуусчихлаа. Байр суурь хуваалцсан танд баярлалаа. Доктор хэжилт нэмжилсэн. За баярлалаа. За. Үзэгч танд үзэгч тавхын дисконтер дүр иргэдийн төлөөлөгчтэй хурлын дараа инх болоод уулзаж ярилцлаа. Зурмын сонголт бүртээ хамт байсан танд баярлалаа.